Цанаа та бүхнээ энэ удаагийн хаан дугаараар уулзчаа да баяртай байна. За тэгээд энэ удаагийн хаан дугаараараа болохоор бас та бүхэндээ Бэ Бадам гэсэн зохиолчийн Мэргэн туулайн сургаал гэх энэ үлгийг одоо ярьж өгөх гэж байна. За тэгээд энэ маань болохоор зохиолч Бэ Бадам маань ихэр ялгаагүй амлалт гимээ ухаарсан энэ Эрхэн баян ажлын амт, бэлэн амт хулгана, хайраа гэж зурхгүй зэрэг сургамжит өгүүлэлгүүдийг болорс содор хэвлэлэн газрын ахагч нар нь бяцхан дүү нартаа өргөн байр одоо өргөн байрсан. Тэгэд энэ удаа болохоор мэрэгэн туулайн сургаал намайг бэлэг болгосон байгаа. За тэгээд та бүхний сайн мэдэх ажлын амт гэдэг тохиол байдаг. Үнэхээр гоё тохиол байгаа. Тэгээд яг ингээ харах юм бол энэ ардалт нь ингээ зураг нь байна. Эдгээр номнуудыг бас хэвлэж гаргаж ийсэн байх нэ. За тэгээд энэ маань болохоро ямар утгатай ном бэ гэхлээр тэгээд энэ болохоро анхны хэвлэлт нь 2011 онд хэвлэгдэж байсан. Болорч содраа ахагч нар маань ийм гоё номыг хэвлэж өгсөн байгаа. За тэгээд энэ ном маань болохоор ингэж хүлээлттэй хэлбэрээр бичигдсэн. За тэгээд мөн энэ хажуу талтай Монгол бичгийн хэлбэртэй Монгол бичгээр бичсэн бүр бүх хуудсан дээр зураг, өнгө, дизайн сайтай ийм гоё ном байгаа. За тэгээд энэ маань болохоор хүнийг ингэ баашлж болохгүй. Энэ болохоор ингэ цагаан сараар туулаа жилийн цагаан сарын шинийн нэгэн буюу туулаа жилийн шинийн нэгэн цагаан сарын битүүний өдөр буюу шинийн нэгэн бас болж байсан. За гэнээр нь байсан. Тим өглөөний наран гарснаар уг цохол маань эхэлдэг байгаа. Ингээд та бүхнээ би эхлээсэн. Шүлэггийг надад уншж өгье гэж бодлаа. Энэ болохоор их гоё зурагтай. Тэгээд бас үнэхээр гоё гоё утга санаа агуулсан их сургамжтай зохиол байгаа. За. Туулаа жилийн шинийн нэгэн, цагаан сарын шинийн нэгэн бол цагаан төмөр туулаа жил гарчээ. Хан Окторгоон улсын алс тэртээгээс алтын шарнаар нь туяага цэцруулан амар мэндийг алдахар алгуурхан мандлаа хатан дэлхийн минь цаанаал нэг хаврын өнгийг илтгээр налайн эвэртэж хөөтөн жаврыг үдээд нэрцэн хаврын анхны өглөө авчирлаа. За тэгээд юу болохороо энэ маань яг нэг цагаан сарын шинийн нэгэн болж исэн махан. За тэгээд ондох нартай уралдаад манай жил өнөөдөр гарлаа. Өнгө шинжин тгшэрсэн өгөөмөр сайхан жил байна. Үс ногоо илбэгтэй. Үнтэй сайхан жил болох нэ гэд өндөр уулын оройг ширтэн өгөн цагаан туулай сахлаа илбэж гинэ. За тэгээд ийм гоё зурагтай. За Билэгтэй сайхан жилийн утгаар бизнесээ өрсөн моссон бууралган ан туулайнууд бүжин бүртөнгөө үлдээлгүй дагуулад бүгдээрээ яаравчлан цуглалаа. За тэгээд мөн өндөр настай туулайнуудын хаан өмнөд дөхөж очоод өвдөг дээрээ сүхрэн бүхэж урт дэлтэн чихээ зөрүүлэн хүзүүн дээрээ тавиад хүндлэн дээдлж залхтгоод туулай бидний нэртэй цагаан сар тун сайхан гарч байна гэцгэн хөөр баяртай нээлтэн золгож хөгжөөн цингэн болцоосон. Дугуйрч тойрон суугаа дундаа эдэгээ засахта ууц шүүсний орон дор өмөл ногоо тавгэлжээ. Үр жимс игнүүлэн урж өндэс ногоогоор чимжээ. Хариг дар самсалгүй хагсам согтуу тавилгүй амар тайван суудгаагаад алай нэргэн болжээ. За тэгээд энэ номын дүнг зургийг нь харах юм бол бүр үнэхээр яах юм ирэхгүй гоё санагдсан. Жишээлбэл энэ тэнгэр мөн энэ туулаа гээд цаад орчин нь хүртэл үнэхээр гоё байсан. За тэгээд амттны дээжлэн гам оролтуулан идэтгэж
бүжиг наадам хийдгийгээ бүжин бүртэн үдэг баярлуулж байна. Өргөн сайхан золголт болж өдрийн өнгийг чимжээ. За өнөөдрийнхөө энэ золголтын хамгийн хүндтэй эцэн нь халтар саарл хошуутай. Хамгаас сүндэр настай өвгөн цагаан туулаа өндийн босч ирээд ирсэн бүх туулаанууд та ирж байгаа жилийн хянгарын бэлэг луунгаа ганцэг түлтэлгүй тараагаад тараагад сотон жихээ сольболцуулан сэтэрхийн амраа сартилцуулан хоёрхон шүтээ гарган инээж хормын төдийд бүгдийг хараад цуглан эрд залгсан тань цугаар нь их баярлаа. Манайхны нэртэй жил тун сайхан гарч байна гэж хэлсэн. За тэгээд энийг уншихад болон цаашаа бас маш олон адил явдал үргэлжилдэг. Тэгээд бас нэг юм нь болохоор энэ хит маань замаараа ингээд юу яддаг байгаа. 12 жилийн амьтад байгаа. Тэгээд тэр 12 жилийн амьтадтай уулзахаар бас замдаа гардаг байгаа. За луутай уулзсан ингээд мартаа уулзсан ингээд баг ингээд 12 жилийн тэ туулаа мого хон одоо тэ гэх мэтчлэн бүх амьтдтай уулзсан байгаа. Тэгээд та бүхэн ч гэсэн уг тохиолыг уншиж үзээрэй. Тэгээд хамгийн артлаг нууцн дээр нь болохоор энэ зохиол маань өөрөөр болохоор ингээд хүнийг басаж болохгүй, хүн гэлтгүй бүр амьтныг ч басаж болохгүй гэдэг талаараа илүү их сургамжтай юм шиг санагдсан. Тэгээд мөн энэ зохиол маань цагаан сартай холбоотой. Тэгээ хамгийн ардлын утсан дээр болохоор 12 цагааны сургаал гээд ингээд хадагтай. Тэгээ энэ 12 жилийн амьтд нь байна. Тэгээд энэ дээр ингээд сургаалыг нь бичсэн байдаг. За сургаалыг нь уншчих юм бол өвчин зовлонгийн эрүүл цагаан байцгай, өс хонзонгүй сэтгэл цагаан байцгай, үр авлаггүй баян цагаан байцгаар, хэр буртаггүй ариун цагаан байцгай, хэрүүл маргаангүй амгалан цагаан байцгай, тараг сүүгээр баян цагаан байцгай, таван хошуу малбай налайсан цагаан байг, тарай будаа минь халиурсан цагаан байг, тансаг амьдрал болгосон дэлгэр байг, эрдэм намоор оргил цагаан байцгай, эрхэлсэн ажлаараа өрнөө цагаан байцгай, их дэлхий минь инхийн цагаан байцгай гэсэн ийм сургаалтай байгаа. Тэгээд та бүхэнд гэсэн уг зохиолоо уншиж үзээрэй. Дараагийнхаа дугаараараа дахин уулзлаа. Түр баяртай.